Сэмэн хүмүүстэй бид өнөөдөр 2019 оны физикийн А ФИЗИК 34 дугаар бодлого. Хэрэв хоёулаа тэг байх юм бол энэ тэг вэ? Хэрэв А нь унтраагаад Б-г нь хасаагаад үүсэх юм бол энэ хасгүй байгаа ч. Хэрэв А-г нь хасаагаад Б-г нь унтраагаад үүсэх юм бол энэ хасгүй тэг байна гэсэн үг. Хэрэв хоёуланг нь хасаагаад үүсэх юм бол энэ нэг буюу нэгийг үрчлэн тэгийг үрчлэн тэг нэгийг үрчлэн тэг тэнцүү тэг нэгийг үрчлэн нэг тэнцүү нэг